сонсогч та бүхэнд явж мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7 даваас баасан гарагийн 22 цагаас хүргэж байгаа томчуудын шууд нэвтрүүлгийн нээлттэй ярилцлага бол эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдөр 2025 оны 4 сарын 23-ны лав гараг студид хөтлөгч Ами, найруулагчаар ундрах нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар яг л хайр шиг Маскулан брэнд мөн Skytel энэ лайв хабрид хосолсон төлбөрт үйлчлэгээ хамтран ажиллаж байна. Энэхүү томчуудын шууд нэвтрүүлгийн 175 дахь дугаар хүрэхэд бэлэн боллоо. Цагтлуудаа илгээж байгаа сонсогчдоо маш их баярлалаа. Тэгээд цагтлуудаа илгээх гэж байгаа сонсогчдоо хаягалаад өгье. ami@mjlradio.com руу та мэйлээр цагтлаа илгээх нь за мөн манай аппликейшнийг гар утсандаа татаж суулгаад аппликейшныхаа цэс хэсэг рүү нөрөхөөр шуудан илгээх гэдэг байгаа. Тэрэн дээрээ дараад орвол таны цагтл хамгийн хурднаар хүрээд ирэх юм шүү. За мөн холоос илгээх гэж байгаа бол Улаанбаатар хот Сүхбаатар дүүрэг 9-р хороо Алтайн 5-р гудамж 34-р байрлал 5 дахь хороо Дэлхийн монголчуудын MJL радио хэм хаягл явуулаарай. Нэвтрүүлгээ YouTube-ээс нөхөс сонсдог сонсогчд маань томчуудын шууд ингэж яхаад нэвтрүүлгээ нөхөс сонсоорой. За нэвтрүүлгийн ихэнд сонсогчоос ирсэн загтлыг уншиж хүргэдэг. Загтлыг уншиж хүргэснийхээ дараа таны дуу хоолойг өөрчлөх учраас санаа зовлтгоос нээлттэй эфирийн шууд утсанд холбогдоод ярилцаарай. За сонсогчдоо бүгдэнд нь өчийн мэндийг хүргэе. Хөөх юм бэ? Ганбаатар Эмцэн цэцэг баярлаа. Наран цэцэг мөксөр баярлаа. Сарнаа сараа баярлаа. Утхан тгээс бат цэцэг. За анхуултаа бүгдэнд нь баярлаа. Бүгдийн л нэрийг хизээ зэний ах トゥ хамаатан садан шиг таньдаг болчих тээ. За ингээд ирсэн цагтлыг та бүхэндээ уншиж хүргэе. Сайн байцгаана уу? Танаа нэвтрүүлгийг сонсдог болоод баггүй хугацаа өнгөрч байна. Гэхдээ өөрөө ингэж захиа бичнэ гэж огт бодож байсангүй л дээ. Би нөхөртөөгөө суугаад 7 жил болж байна. 2 хөөрхөн охинтой. 30 гарч яваа сайхан л гэр бүл. Бид хоёрт юм байгаа боловч хувийн амьдрал маань тодорхойлбол бэлгийн харилцаа, сексийн амьдрал маань бүрэн уналтанд орсон гэж хэлж болохоор олоод бодож байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд бид хоёр 4 удаа л ойрцсон. Сүүлийн 2 жилийн хугацаанд 4 удаа л ойрцсон гинэ. Арай гэж өөрөө бараг л хүчиндэг шахаж байж ямар ч оршил өрнүүлгүйгээр өөрөө тавьсан ч юм байхгүй байгалийн аран шингаараа эр хүний эрхтнийг дотроо мэдэрч сэтгэл жаахан цадсан гэхүү дээ. Нөхөр маа надад маш их хайртай. Явгаарч дутаадаггүй. Гэхдээ секс огт хүсдэггүй. Би орой болгон л оролдоод нэмэргүй аргаа барсандаа секс шопоос Viagra авч хоолнд нь хольсон ч гэсэндээ тусыг олсонгүй. Та нар намайг нэг аимшигын муухай амтнд л нөхөр лүгөө чичрээд байна гэж бодож байгаа байх. Би жирэмсэн үедээ нилээж нэмсэн л дээ. Гэхдээ нөхөртөгөө өмнөх гал халан үедээ эргэж очихын төлөө бараг 25 кг турсан. Галбир сайтай, царай цус ч хүнд хологдохооргүй. Даанч нөхөр маань намайг огт өсөхгүй байна. Бэлгийн тонтой гэж хүмүүс намайг хэлхэл байх. Гэхдээ үнэхээр хийхийг хүсээд байгааг би яаж чадахгүй байна. Нөхрийгөө сэрлийг хөдөлгөх гэж байдаг бүх арга чаргаа хэрэглээд сүүлдээ анаа секс хийя гэж хүртэл санал болгож утсан. Өмнө нь огт хийж үзээгүй л дээ. Гэхдээ шин содон зүйл таалагдах юм болов уу гэж бодсондоо асуусан юм. Одоо ингээд нөхөртөө тоогдохгүй, намайг хүн хүсч шунав тачаадаж байгааг мэдрэлгүй 2 жил гаруй хугацаа өнгөрөөд найдар минь ерөнхийдөө бөхөөд байна. Би ер нь яах ёстой юм бэ? Бид хоёр яг л адилхан амьдралынхаа төлөө ажилдаг, хоёр идэггүй хоосох хондгүй дундаж л гэр бүл. Гэхдээ нөхөр маань дахиад хичнээн удаан ийм байх юм бол амьдрал секс дээр тогтдог юм уу гэж намайг загнах хүмүүс гарч ирэх л байх. Гэхдээ сексгүй амьдрал гэж яг юу байх вэ? Нөхөр маань лав нууц хамраг байхгүй. Дээрээс нь ижил хүстэн ч биш. Ядраад байна уу гэхээр бас гайгүй байх юм. Яавал дээр вэ? Надад харамгүй зөвлөд өгөөч. Сүүлийн хэд хоног нөхрөөсөө секс нэхэж бараг зодтолдог боллоо. Шүн болохоор л чимээгүй зодоо үргэлжилж хэрүүлээр дуусч хоёр дээр шахарч унтдаг хэвшил бүр тогтчихлоо. Надад үннийг хэлэхэд өөр ирчүүдтэй самбагнаад явж байх хүсэл үнэхээр алга. Гэхдээ л сексгүй хэр удаа амьдарч чадхаа мэдэхгүй байна. Яах ёстой вэ? Химээж нэрийн утас нэгэн бүсгүйгээс цагт хэлгээсэн байна. Зя. Тэгэхээр нэг нь хүсэж байдаг, нэг нь огт хүсдэггүй. Гэр бүлийн хосуудын юм харилцааны талаар өнөөдөр ярилцах нэ. Тэгэхээр хосууд тэрний бэлгийн харилцаанд орохгүй хэр удаж чинь тийм ээ. Одоо цагтл битсэн бүсгүйгийн хувьд бол 2 жил 4 удаа гэхэр жилд 2 удаа бэлгийн харилцаанд орсон гин. Тэгэхээр энэ ч бас арай чухал удаа. Ийм байна. Яг иймэрхүү байдалтай гэр бүл байдаг юм уу те. Эхнэр нь хүсээд хахад нөхөр нь хүсдэггүй. Нөхөр нь хүсээд хахад эхнэр нь хүсдэггүй ч юм уу. Тэгээд нэг
бэлгийн харилцаанд бараг жилдээ нэг 2 ч юм уу ингээд ойрцдог ийм гэрүүлүүд байдаггүй. Тэгвэл асуудлаа шийдэж чадсан уу та бүхэн минь? Энэний ард яаж гарах юм бэ? Удаа ингээд яваад идэх юм уу гэдэг сэдвээр хамтдаа харилцах нь. Эфирийн шуудтаас 77 77 38 83 77 77 38 83 гэсэн дугаар таны өмнө нээлттэй байна. За тэгээд энэхүү нэвтрүүлгийг мэдээж нэмэх 21 гэдгийг дахиад хэлчихэ. Анхудаа сонсож байгаа хүмүүс бас гайхаж юуны магаад зөвхөн насан туршид зориулаа явагддаг болоод одоо нэлээд хэдэн жилиг бас үзлээ. Тэгэхээр энэ сэдвийн дагуу хамтдаа харилцаад асуудлуудаас ярилцаад шийдэл хай тийм ээ. За ингээд ихний сонсогчийг хамтдаа хүлээн авъя. Байна уу? Байна уу чим дөргий? сайн байна. За сэдв сонсон тийм ээ? Сонсон. За би нэг 38 настай залуу байна л та. За. Уулуугаар ажиллаад ингээд явдаг. Уул уурхад ажиллаа та? Тий. За. За тэгээд сэдв сонсоод байна яг ингээд над жоохон тулгараад байгаа тийм асуудал яригдчихлаа л та. Бэлгийн харилцаанд тогтмол орохгүй байгаа юм тийм ээ? Тий. Та их нэртэй юу? Ихтэй л ихтэй 3 хүүхэдтэй. За тэгэхээр хоёрын минь харилцаа одоо юу гэдгийг давтамж нь хэр хугацаанд байна? За ер нь бол загтлын хүний юуг сонсоход бол бараг нэг тийм хүмүүстэл байдаг л та. Гэхдээ одоо их нэртэй ингээд байж байгаа ажилтаа явчаад ирчээд ингээд байж байгаа хугацаанд очил ихтэй зэрэг юу байдаг вэ? Дууцдаг вэ? Ойр тулдаггүй. Юм уу таныг? Харин тий. Танаа хүн хүсдэггүй ахын тий тэгэхээр. Тэгээ би одоо нэг хөөдөж байгаа тодорхой хэмжээгээр нэг өсвөр насны дээр явж байгаа хөөдөд гэдэг утгаараа нөө нөхцөл жоохон бүрдэхгүй гэх юм уу тий. За өсвөр насны хүүхдүүдтэй болохоор ингэж бол тийм үү байл ингээл ярьж үзгээл ингээд эхлээ зэрэггүй тийм байхгүй байл тэгээд өөр хүн дууссан мөчлөө тийм байхгүй тий. Өөр хүнтэй бол болоогүй. Танаа ихнэр танаас их ч үгүй юу? Үгүй. Үгүй юм байна тий. Тэгэхээр цэвэршилт энэ төр бол шинж тэмдэг зүгээр үү? Одоо 38-тай эхлэж одоо цэвэршилт явагддаг болцсон л доо. Тэгэл одоо би энэ гойж говшаалт ингээл яваадгийн. Тэгэхээр одоо жилдээ нэг 4 мөр удаа л болчих гээд байна уу таних арай илүү гэхээр? Одоо нэг сартаа ядаж сартаа нэг юм уу нэг бол 2 сартаа нэг удаа ч юм уу одоо тийм хөвөттэй юм л та. 2 сартаа нэг ч юм уу. Та асууж үзсэн үү? Яагаад ингэж хүсэхгүй байгаа юм бэ? Шалтгаан юу вэ гэд. Одоо би асууж үзсэн л тэгээд яг яагаад гэдэм бэ? Яагаад ингэж тэгэнгүүт ингээл гол нөхцөл байдал нь тийм байна яа тэгээд тэгэл өөрөнд дууссан юм уу гэж ингээд бас нэг жоо хардаж үзсэн тэгээд тэгэхээр тийм байхгүй байгаа. Байдгүй юм шиг байгаа. Зүгээр хоёр орчноос солиод үзүүлээд юм бол 3 өсвөр насны хүүхэдтэй гэхээр хүүхдүүдээсээ санаа зовоод байгаа юм болов уу? Хоёулахнаа нэг байж үзсэн үү? Яг хоёулахнаа. Гэрээ тэгэл үзээгүй л байгаа юм байна та тэгэхээр тий. Тийм. Тэгэхээр таны хувьд одоо юу гэдгийг ээж нь хүүхдүүдтэйгээ илүү их цаг хугацаа өнгөрүүлдэг юм байна шүү дээ. Танай хүний хувьд бол тийм ээ. Хүүхдүүдэд хараад ингэж байдаг. Тийм тэгэхээр өсвөр насныхаа хүүхдүүдээс санаа зовоод ч юм уу ийм юм байж магадгүй. Тэгэхээр та хоёулахнаа байх нэг ийм орчин бүрдүүлээд яг хоёулахнаа байгаад нэг сайхан ярилцаад үзүүл яаж юм. Би зүгээр өдөр талаас нь бас яаж утсан үе байгаа л та тэгэхээр манай хүн чинь бас нэг жоохон Нэмээ өдөр өссөн гэрэл талаас ч юм уу нэг жоохон сэтгэлгээ байдаг шүү. Уламжлалт тийм ээ. Тэгэл жоохон тэгэл сүүлдээ тэгэл одоо би одоо дөнгөж
40 гэж тэгэл өөрөө хүсэдэг тэгэл тийм их асуудал гараад талаар эвгүүлээд л да. Тийм байна. Бие минь өвддөг ч юм уу, тиймэрхүү зовир энэ төр байдаггүй танаа хүнд? Тиймэрхүү юмнээс мэддэггүй шүү дээ. Тэгвэл та хамгийн энгийнээр нь нэг орчноос солиод хойлохнаа байх орчин бүрдүүлээд гой романтик орчин бүрдүүлж яагаад нэг вино ч юм уу хувааж ууж яагаад нэг ярилцаад нэг үзээрэй. Тийм. Тэгэхээр хүүхдүүдээсээ санаа зовоод байгаа юм болов уу гэж би бол хувьдаа тэгж бодлоо. Тэгэхээр хойлохнаа байх орчин та нэг бүрдүүлээд тэг хойлохны нэг сайхан ярилцаад үзээрэй. За баярлалаа танд. За баярлалаа. За арга сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За миний хувьд л тэгж л бодлоо. 3 өсвөр насны хүүхдтэй учраас нэг хүүхдүүдээсээ жоохон санаа зовоод ичээд ч юм уу юм байдаг юм болоо да гэд. За хамтрaalчаа танилцуулаад өргөжлүүлье. Яг л хаар шиг Маскулан брэнд. Тэгэхээр Монгол MMKS концерн 1980 онд Герман улсад үүсгэн байгуулагдсан 36 жилийн түүхтэй Маскулан брэнд 9 төрлийн бэлгэвч, 5 төрлийн чийгшүүлэгчийг хэрэглэгчтэй хүргэж байгаа. Тэгэхээр дэлхийн 60 гаруй улсад Маскулан бэлгэвчийг хэрэглэдэг байна. Жинхэнэ Герман чанар. За Маскулан бэлгэвч нь 100% натурал эрдсээр хийдэг чанартай бэлгэвч үйлдвэрлэхийн тулд өндөр чанартай түүхийд ашиглаад наривчлалтаа үйлдвэрлэлийн бэлгэвч бүрийг электрон аргаар шалгадаг байна. За дээрэс нь 6 аргаар шалгадаг бэлгэвчийн бүрэн бүтэн байдлыг шалгадаг байх нь харж дээрээс нь дүүргэж сунгах туршилт хийдэг, хагарах хүчийг хэмжих туршилт хийдэг, сунгах уртыг хэмжилт хийдэг байх нь. За дотроо мэдрэмтгий товруутай, үлэлтэй товруутай, эр бэлэг эрхтний хэлбэр төгс зохицсон хэлбэртэй анатомик XXL буюу том хэмжээтэй, илүү зузаахантай экстра дабл, шар ягаан ногоон 3 төрлийн өнгөтэй болон жимсний үнэртэй, гомсог атлан өнгөтэй голд, за маш нэмгэн 20%-аас илүү нэмгэн пүр зэрэг 9 төрлийн сонголтоос хийх боломжтой байна. Төрөл бүр хайрцан дотроо 3 ширхэг болон 10 ширхгээр савлгаатай. Харин чийгшүүлэгчийн хувьд болохоор гулгамтгай чийгтэй байдал нь өтрээний ханан дах мэдрэмжийг өсгөж, сексээс авах таашаал мэдрэмжийг өсгөж, дур тавилтыг нэмэгдүүлнэ, гүзээлцгний үнэртэй, торгомсог халах мэдрэмжийг бас төрүүлнэ, ногоон алимны үнэртэй, энгийн зэрэг 5 төрлийн чийгшүүлэгч гэсэн сонгоод хэрэглэхээс гадна хэрвээ та анхудаа хэрэглэж байгаа бол 3 мл хэмжээтэй хэрэглэж туршиж үзэх боломжтой юм байна. За бэлгэвчний төрлөөс хамгийн онцгой нь бэлгэвч Маскулан голд байгаа ийм алтлаг шар өнгөтэй хайрцагтай байгаа. Тансаг зэрэглэлийн бэлгэвч чийгшүүлэгчтэй, ванилийн тансаг юм үнэртэй. За бэлгэвчний төрлөөс хамгийн эко нь болохоор органик, байгальд хялбархан задардаг, савлгаа ашигладаг, ховнцор бохирдлыг багасгаж тааламжтай модны үнэртэй олон улсын бест селлерийн бүтээгдэхүүн байна. Чийгшүүлэгчийн хувьд болохоор хамгийн онцгой нь халах мэдрэмж төрүүлдэг юм чийгшүүлэгч байгаа. Төрөхсний дараа халах мэдрэмж төрүүлэн дотны харьцаанд орох үед тааламжтай нөлөө нь улам эрчимжээд таашаалыг эрс нэмэгдүүлж өгдөг байна. За тэгээд эдний бэлгэвчүүд нь бүгд веган бэлгэвч буюу үйлдвэрлэлийн процессын хувьд амтны гаралтай ураг хэрэглэхийн оронд ургамлын гаралтай ураг хэрэглэдэг, өөртөө болон хамтрагчтай хариуцлагатай ханддаг хүмүүст Маскуланыг сонгодог байна. За хаанаас авах юм гэхээр бүх эмийн сонгуудаар байгаа хүргэлтээр авах бол City Farm цэг эмээн л хандаарай. Холбогдох утасны дугаар 1819 23 1819 гэсэн дугаар байна. Сошиал хаяг нь Маскулан Монголиа гэдэг хайхаар гараа дээр нь ороод дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Баярлалаа хамтран ажилласан яг л хайр шиг Маскулан брэнд байлаа. Цаамтайгаа сонсогчдоо баярлалаа. Өнөөдрийн бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв бэлгийн харилцаанд ороогүй хэр их удаж байна вэ гэдэг сэдвээр ярилцж байна. За энэ бол ганц бие хүмүүс дээр биш тийм ээ. За хосуудын хувьд яг ингээд нөхөртэй, эхнэртэй хүмүүс бэлгийн харилцаанд орохгүй хин нэг нь хүсэхгүй. Эхнэр нь хүсгээр нөхөр нь хүсч өгдөггүй, нөхөр нь хүсгээр эхнэр нь хүсдэггүй. Тэгээд нэг сардаа нэг ч юм уу, сардаа хоёр ч юм уу, за бүрэн загтлын эзэн маань жилдээ 2 удаа бэлгийн харилцаанд ингээ ороо яваад байна. Бусад юмараа бол ямар ч асуудал байхгүй нэ бэлгийн харилцаа нь холдоод байна. Энэ юунаас болдго юм бэ, тийм ээ? Тэгэхээр энэ талаар ярилцж байгаа. Эфирийн шоу татаас 77 77 38 83 77 77 38 83 гэсэн дугаар таны өмнө нээлттэй байна. За ярилцах нь чухал штэ. Тэг хүслээ хэлэхгүй яваад хархийн хин нь ер нь бол ойлгохгүй штэ л гэж байна. Сайн ярилцах хэрэгтэй байхаа гэж байна. За тэгээд цэвэршээлт ирж явагддаг болсон гэсэн. Надад л 50 хүрэхээ өмнө шинж тэмдэглэрч ихсэн штэ гэж дараагийн сонсогч байна уу? Байна уу? Сонсогчоо радио онтраагаарай. Сонсогчоо холбогдсон байна. Радио онтраагаад өгөөрэй. За. Би өөрийнхөө яриаг давхар сонсоод болтгоо. Сэдв сонссон тий? Байна уу? Та радиогоо бүтэн унтраагаарай. Тэгээ уцаараа яриарай. За, сэдв сонссон тийм ээ? За. Тэгээд
Угаасаа яг та тэгээд ойлгомжтой шүү дээ. Тэгээд Бэлгийн харилцаанд нэг холтоод захлын эзэн болол нөхөр нь бол угаасаа ойлгомжтой. юу нь ойлгомжтой гэж? Тестостерон даавар нь байхгүй болсон байхгүй та ээлжийн ажилтай байдаг. Нөхөр нь ээлжийн ажилгүй. Ээлж ажилгүй. Тасаа саний өмнөх сонсогчтойгоо андуурчих шиг боллоо. Өмнөх сонсогч маань ээлжийн ажилтай гэдэг чийсэн. Ер нь захлын эзэн биш үү? Тэр хүн бол угаасаа ойлгомжтой. Угаасаа нэг ээлжинд явдаг хүмүүс амар их тестостерон даавар ундаа шүү дээ. За сонсогч ээлжинд явдгаа гэж би танд хэллээ. Сэдвээ сонсоод бас холбогдмоор байна. Нэгт хоёрдоод ирэхэд яг өөр тулгараад байгаа асуудал хамтдаа ярилцъя тийм ээ. Тиймээс бол цагтлын эзнийг ч юм уу өмнөх сонсогчоо ч юм уу бас ингээд шүмжлэх ч юм уу ямар нэгэн байдлаар ингэж ярихгүй гараарай. За тэрийг дахиад хэллээ. Цагтлын эзний нөхөр бол ээлжийн ажилгүй гэдгийг хэлье. За эфирийн шоу дотоос 77 77 38 83 77 77 38 83 гэсэн дугаар таны өмнө нээлттэй байна. Өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв хосуудын хин нэг нь бэлгийн харилцаанд орохыг хүсэхгүй байна тийм ээ. Дур хүсэлгүй болчиход байна. Гэтэ энэ нь болохоор их насл залуу 30 гарч яваал гэр бүл гэсэн л дээ. Тэгээд одоо бэлгийн харилцаанд холдсон тий. Аль нэг нь хүсгээр аль нэг нь өөрөөсөө огт хүсэхгүй байгаа. Яг иймэрхүү байдлаар эндээс гарах боломж байна уу? Яг яах ёстой вэ? Өөрт чинь тулгарч ийсэн үү? Энийг даван туусна уу? Нэг бол яг иймэрхүү байдалтай яваад байна гэдэгс дээр ярилцж байна. Байна уу? Байна уу чим төргий? Арай минь төргий. За та сэдвээ сонсцсон тийм ээ? Сонссон. За. Тань миний яриа сонсож байна уу? Зүгээр таны дуу хоолойг эндээс нь өөрчилсөн байна. Би өөрийнхөө яриаг сонсоод байна давхар. Харин тий эндээс өөрчлөлтчөөр тэгж хийж магадгүй. Та спикерээр яриаггүй тий? Окей. Тий зүгээр тэгвэл энд зүгээр. За. Ер нь бол надад тохиолдож байгаа асуудал байна л та. За. Одоо 8 жил үеийн харилцаанд байгаа. Тэг хүүхэдгүй битэр. Тэгсэн мөртлөө ер нь бол нэг сата бараг нэг юм уу 2 удаа бэлгийн харилцаанд ордог болсон. Хэд орчим насны хүмүүс вэ? Би бол 29-тэй, манай найз залуу 31-тэй. За. Тэгээд ерөнхий хүсгүй байгаа шалтгаан нь бол би өөр хүсгүй байгаа байдаг болсон. Та хүсгүй юм тийм ээ? Тий. Яагаад? Юунаас болов? Мэдгүй. Шалтгаанаа мэдгүй. Гэхдээ би нэг огт хэрэг хүсэхгүй байгаа мó эсвэл бүрүүнээ секс хүсэхгүй болсон юм уу гэхээр үгүй. Зүгээр. Тэгсэн мөртлөө яг ингэж ихээр бүх юм онтарчдаг гэх юм уу? Нөгөө дур хүсэл нь байхгүй болчдөг. Тэгээд ингэж танаас янз бүрийн юм ингэж уншаад судлаад байгаа ч гэхдээ ерөөсөө ингэж шалтгаанаа хэлж мэдгүй байгаа. Яг юунаас болоод байгаа төөрөө мэдгүй нэ. Магадгүй ажлын ачаалал стресс энэ төр байгаа болов? Байгаа мэдээж байгаа. Гэхдээ өмнө нь бол хэвэн байсан. Тэгэхээр сүүлийн бараг 2 жилийн хугацаанд ер нь сарда бараг нэггүй үгүй юу? Дургуй. Уг нь насаа бодохоор амьдралын хэмнэлээ бодохоор бараг 7 хоног 5-6 баймаар байдаг. Тий, ядаж 7 хоногт 4 ч юм уу тий? Тийм. Гэтэл мэдгүй. Манай бүний талаас бол бүх юм хэвээ. Ингээд орой болгоно ингээд хийгээл оролдоол юм уу тийм юм бол байдаг. Гэхдээ би ерөөсөө хүсдэггүй гэх юм уу? Таал ураг өсөхгүй болчиход байна. Магадгүй одоо найз залуудаа бэлгийн харилцааны үед гомдсон ч юм уу таны сэтгэл зүйд тийм өөрчлөлт гарсан уу? Ерөөсөө тийм байхгүй. Гэхдээ ер нь жоохон тайлбарлахад хэцүү л байна л да. Яг миний талаас болохоор. Би тэр бол хоёулаа айлж маш нээлттэй хүмүүс. Тэгээд янз бүрийн той, ихтэй янзын юм болов уу нь бүгдийг туршиж үздэг. За. Бүх юм дээр нээлттэй байдаг. Гэтэл ийм байдлаар очоод тэнгууд манай хүнээс хийж байгаа юм чи ингээд намайг
хүсэхгүй байна уу? Тэгээ яг ингээд юундгүй байгаад байна. Гэт эсвэл тэгээ цаавс арга барсандаа тийж байгаа байхгүй. Тэгээд нүдээ боочхоо. Тэгээ намайг өөр хүн байна гэж төсөөлөд үзье. За ер нь намайг харахгүй. Тэгээ юм ингээд тий намайг ингээд хинийч гэдэг нэг өөр хүн байна гэж бодоод үз. Яг тийхний аим нэмэлтээ бол байгаагүй л дээ. Уул нь үтсэн юм байна те оролдож. Үтсэн. Тэгээд миний хувьд яг нөгөө нэг зөвхөн хилүүгээр тавьдаг төлөв хүн байгаад байгаа байхгүй юу? Зөв. Тэгээд би ажланд орохоор ингээд заавал өөрөө давхар хилүүгээ оролдох ч юм уу тий. Эсвэл давхар ямар нэгэн байдлаар цоо ашиглах. Тэгжээж тавьдаг төлөв хүн байгаад байгаа байхгүй юу? Тэрийг найз залуу нь хийж өгөхгүй байгаад байна уу? Гүн тавар хичээгээд байгаа. Гэтэл ингээд яг зүгээр дан найз залуутайгаа хийхээр тавьдаггүй байхгүй юу? Тийм байна. Та дур хандгүй учраас дур услахгүй болчиход байна шүү дээ, тийм ээ? Тийм. Тэгээд миний ингээд бодож байгаа нь хийгээд яах вэ? Тавихгүй юм чи. Би ингээд өөрөө л өөрийгөө оролдохгүй бол эсвэл тоо яшилахгүй бол тавихгүй шүү дээ. гэж бодоод байгаа байхгүй юу? Тийм байна. Дээрээс нь бас өөрөөр би ингээд заавчлаарай. Найз залууга байхгүйд нь кино үзэж юм уу эсвэл ганцаараа тоо яшилахаараа зүгээр тавьчихад байгаа байхгүй юу? Тэнгүүд баруун болохоор намайг чи гараа амлах хийгээд байна. Тийм учраас чи ингээд намайг хүсэхгүй байна. Тийм байна. Тэгэхээр хоёр нөгөө бэлгийн харилцааны л одоо арга барил нь хоорондоо таарч өгөхгүй л байгаа даа маа л да тийм ээ. Тийм. Тэгээд ер нь 8 жилийн хугацаанд бол би өөрөө тавихын тулд заавал өөрөө хичээх хэрэгтэй. Ойлгож байна уу? Ингээд заавал давхар хилүүгээ оролдох шаардлагатай эсвэл давхар тоо хэрэглэх шаардлагатай. Тийм байна. Бас л хэцүү юм да тийм ээ. Хоорондоо таарч өгөхгүй. Уул нь тэр найз залуу тэнд хичээгээл энэ чадлаараа. Тийм уун чадлаараа хичээж байгаа. Тэгээд намайг ойлгож байгаа. Сардаа 1-2 удаа гэхэд ингээд уулзтаалаад янз бүр болохгүй байгаа. Уг нь бол тийм ээ те. Тэр бэлгийн харилцааны би заримдаа бас ингээд салдаг юм уу гэж бас боддог болсон. Ер нь бол таарахгүй байгаа болохоор тийм л юм тийм ээ. Хэр удаан уул нь янз бүр үзээд байдаг. Хэр удаан бас иймэрхүү байдалтай амьдрах уу гэдэг бас хэцүү юм байна. Тийм би ч одоо ингээд ер нь маш их төвчээр зааж байгаа шүү дээ. 8 жил болж юм тэгэл ер нь хэцүү дээ. Тийм ээ. Яаж чичээгээд хийж чадахгүй шүү дээ энийг. Яг үнэ. Болохгүй юм гэж бас байна. Тэгээд гаднаас нь харахад тэгээд нөгөө хүүхэдгүй 8-9 жил үргэлжлэн амар гоё ажиглалтай хоёр хүн байгаад байгаа байхгүй юу? Тийм байна. Гэтэл яг үндэ бол цаана юм. Бэлгийн харилцаа айлж энэ хүрэлт үсч яваад байж нэг талаасаа. Тийм байна. Тэгээд би бас заримдаа орой ингээд намайг оролдоод хийхийг нь за хийжснээс дараа нь өөрөө гар агалах хийсэн илүү дээр надад тийм бодлоод орж ирээд байдаг. Яа хэцүү ч юм аа да нэрэ тий. Тэгж би ч бас залуу хүн байгаад байдаг. Тийм. Итгэвтэй байх хэрэгтэй байгаад байдаг. Гэтэл цаанаасаа би маань өөрөө хүсэхгүй байгаад байдаг. Наа ч хэцүү юм байна. Бэлгийн харилцаан дээр таарахгүй хүмүүс гэж бас байна л та. Ягаад ч таарч байна. Тэгээд ингээд би үнэхээр эсвэл бүр үнэхээр бэлгийн харилцаа хүсэхгүй байгаа мó бүр наагүй байгаа мó. Тэгэхээр би зүгээр. Ингээд ямар кино үздэг ч юм уу эсвэл зүгээр ингээд өөрийгөө ордох ч юм уу тэгэхээр ингээд бүх юм хийвээ. Баггүй юу? Тийм байна хараа. Тавиад байдаг болоод ийм асуудалтай болсон. Өстой тийм байна. Нэрээ одоо мэрэгжлийн хүнээс зөвлөгөө аваад та өтрийгээрээ яаж тавих вэ гэдгийг нэг оролдож үзсэн үү? Үзсэн. Гэтэ ингээд тоо яшхаараа
тэр тавьдаг байхгүй юу? Тийм байна тий. Тэгэхээр Найзаадаа хийхээрэл болж намайг чадахгүй ингэж болчихлоо. хүчээр тавиулж чаддаггүй гэсэн үг. Тийм л юм байна л та. Мгм. Тэрийгэ танаа мэддэг үү? Тавиулахгүй байна Мэдж гэдгийг. байгаа. Тэгээ би өөрөө бас өөрийгөө яавал тавих уу, яах уу гэдгээ бас мэдж байгаа болохоор тэгэл тухайн үедээ тавьдаг л та. Тийм. Тэгэл жоохон тавьсан ч гэсэн сэтгэл гондор байдаг ч юм уу. Тийм л юм байна. Тийм. Гүйцэд болж өгөхгүй шүү дээ. Тэр чинь нэг хүчээр Ааха. шахал. Ингээ нэг тавьсан ч юм шиг, тавиагүй ч юм шиг нэг тийм нэг тоо ингээ харагдчихад байдаг байхгүй юу? Тийм л юм байна. Тэгэхээр одоо таны сонголт болж ах шиг байна да. Тийм. Тэгээ хийж дуусаад цаашаа унтаад өгнө шүү дээ нөгөө хүн чинь. Тэнгүүд нь би өөрөө гар хавшлах хийж. Тийм ч юм байна. Янз бүрийн юм байна да. Тийм байна. Үнэхээр тулгарч байгаа асуудал. Гэхдээ олон ч бүсгүүчүүд дээр тохиолдож байгаа байх. Тэгэхээр зүгээр таал одоо үнэхээр амьдралынхаа ирээдүйн шийдвэрийг таал гаргах нь дээ. Гэхдээ яг хөө зүгээр салъя гэж бодоход бас нэг асуудалгүй л дээ. Яагаад гэвэл хүүхдгүй ч. Харин тийм л юм. Тэрийг л бодож суучлаа. Тийм. Тийм байна. Тэгэхээр Тэгээд бодоод чинь таарч тохирох хүн ямар ч байсан байгаа. Байж л байгаа. За тэр мэдрэмжийг мэдрээрээ. Баярлалаа танд нээлттэй ярилцсанд. Сэтгэл бүр ангаачлаа гэхгүй. Ашгүй дээ. Арай сайхан өнгөрүүлээ. За баяртай. За баяртай. За яста яаж ч болохгүй тайралцаа чинь байна да. Эрэгтэй нь хичээгээд байна уу хичээгээд байна. Эмэгтэй нь тавьж өгөхгүй 8 жил гэдэг чинь урт хугацаа шүү яа. За дэмжүүлэгчээ танилцуулъя. Эрүүл мэндийн дэлхийд дайлан хушган бэрээнд хушган самрын тус нь Монгол орны онгон агшин байгуулалт ургасан ушны самраас хүүтэн шахах арга технологиор үйлдвэрлэсэн 100% органик онцгой бүтээгдэхүүн байгаа. Учир нь омега 369 тосны хүчлийн өндөр агуулмжтай учраас зүрх судас хоол боловсруулах замын өвчлөлийн эрсдлийг бууруулж бодисын солилцооны системийн эмгэгээс урьдчилан сэргийлж өгдөг. Ушны самрын тосыг өдөрт нэг удаа хүнсний нэмэлтээр шууд ууж хэрэглэх эсвэл салаад, сууш, соуснд шууж нэмж тансаг зэрэглэлийн ресторант ижил чанарын зуушиг гэртээ боломжтой ахнаа. За мөн арьс болон үс арчилгааны бүтээгдэхүүнд нэмж хийгээд гялалцсан эрүүл толгоор арьс үстэй болох боломжтой. Холбогдох цэгийн дугаар нь 7717 3399 7717 3399 гэсэн дугаар байна. Дэмжиж ажилласан эрүүл мэндийн дэлхийд дайлан хушган бэрээнд байлаа. Баярлалаа. За хамтаа сонсогчдоо баярлалаа. Эфирийн шоудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй. За арга билег таардаггүй хүмүүс гэж бас байдаг гэсэндээ л гэсэн байна. За байна. Ийм асуудлаас болоод янз бүрийн болтдог болоо да гэж байна. Мэдээд хичээгээд л байдаг. Тэгтээ болохгүй байна гэж байна. За дараагийн сонсогч байна уу? Байна. Өчигмэн төргий. Өчигмэн. За та сэдвээ сонсцсон тийм ээ? Тийм сонссон. Нэг дуулаа өөрчлөгдсөн байгаа тийм. Өөрчлөгдсөн байгаа. Таныг танихгүй. За тийм. Нэг шинэ эцэнтэй бас тийм төстэй кейс надад ингэ байгаа байхгүй юу? За. Миний хувьд болохоор одоо дөнгөж 24 настай. За маань нөхөр болохоор 28 настай байхгүй. 4 насаар. За. Тийм 4 насаар. Тэгээд нэг битэрийн хувьд ингэ одоо 4-5 жил үехэд тэгээд сайн өнгөрсөн 9 сард хөрмөөсөн байхгүй. За хөөхтгүй юм шиг сонсогддог гэсэн. За тэгээд одоо ингээд сүүлийн одоо нэг 5-6 жашин 3-4 сар ингээд би ингээд хүсээд байдаг. Хөрмөн isa тийм шаад байдаг. За. Одоо би чинь ингээд залуу хүмүүс ингээд чивтэй гоё байдаг. Ид сайхан залуу насны дээр. Тэгээд тийм дээр ингээд байхгүй болчиход хэцүү. Танаа хүн ерөөсөө өсөхгүй ингэж үү? Гэхдээ яг ингээд 7 наст нэг удаа ч юм уу тийм хөө би ингээд өөрөө жоохон татчихсан гэдэг хийгээд байгаа байхгүй. Танаа хүнийд бол ямар ч итгэх санаачлага байхгүй. Тийм. Өөрөө эхлэх байгаа дээ шүү дээ, тий? Тэгээд би болохоор ингээд амар тийм гоё зүйл хүсэж байгаа байхгүй юу?
Гэтэ битэрээ анхандаа бол тийм байгаагүй. За. Тий одоо яагаад тийм болсон гэдгийг сайн мэдэхгүй л. Гэтэ надад бол ингээ аим хайртай байхгүй өөрөө тийм дараа төлөв. Би өөрөө ингээ аюу ингээ би хаа сайтай хүн сайхан хүн байхгүй. Тэгээ яа тийм болсон мэдгүй тэгээ би ингээ хайлаа ингээ гоё юм шилж үтээ би юм дээр очие нэг тэрэг яхаа манай хөрс ингээ тэр сахчихдаг. Үгүй л гэдэг юм уу? Окей. Би зүгээр надад асуудлахгүй. За тэгвэл та яагаад намайг хүсэхгүй байгаа юм бэ гэж асууж үзсэн үү? Ингээ асуухаргүй ингээ би чамд хайртай ингээ хүсэж байгаа гэдэг зүгээр ингээ ядраад байна гэж хэлдэг. Ядраад ингээ гэн ажиллаа суусан юм ачаалттай ажил хийж байгаа юм уу? Уг нь одоо л тийм байдлаа хавраа тийм байдлаа юм хийдэг юм шиг. За. Одоо л ингээ ажил хийж байгаа гэсэн. Тэгвэл сая үйл мөл бол амарсан бахан тий? Сая үйл мөл бол амарсан гэсэн үг тий? Тийм. Тэгээд хийсэн гэсэн ингээ өөрөө ямар ч юм ашиг байхгүй ингээд шууд өөрөө хийгээл өөрөө тавьчихдаг. Би ингээ дандаа тийм дотоо мэдрэмжтэй үлддэг. Өөрөө хийгээл тавиал дуусгана шууд. Та тэнд яаж яах нь хамаагүй болчиход байна л тийм ээ. Тийм. Тэгэл шиндэж ингэж таашилсан стади одоо ингээд харин хэлээ би ингээд хэвчээ би нэг тэрэг гэж би япраад нэг л шууд ингээд унтаад өгдөг. Тэгэд одоо нөгөө бэлгийн харилцааны хугацаач гэдэг юм уу тийм ээ одоо нөгөө тэдэс тэдэн минут байсан гэдэг нь богоносоод ч юм уу одоо хөвчрөлт нь буурсан тийм шинж тэмдэг ажиглагдсан уу танд? Ер нь гайгүй л гэж боддог шүү дээ би. Хугацаа нь бол хിവэр байгаа даа тийм ээ. Тийм хугацаа нь хിവэрэн тэгээд би өөрөө тийм удаан тавьдаг аюу тийм ашиг машилтай аюу тийм гоё байгаад байдаг. Бэмэрэд өгөхгүй юу? Өмнө нь бол хоёр зүг зүгээр байсан шүү дээ. Энийг бол мэддэг. Таныг тавиулдаг байсан тийм үү? Гэтэл одоо биш болчиход байна тий. Тийм тэгээд надаа ингээд сүүлийн үед юу гэж бодоод тийм гэхээр би нэг ерөөсөө хүнтэй үйлж үзээгүй янз бүр болж үзээгүй байгаад бүх зүйлээ ингээд нөхөртэй зориулсанхгүй одоо ахын би. Тийм учраас сүүлдээ ингээд зүйл айн нөхрөөс өөрхөн ямар байдаг бол гэж тийм бодол талхад орж ирдэг болсон. Өөр хүмүүс ямар байдаг бол тийм ээ? Тийм өөрхөн ямар байдаг бол гэж тийм бодол орж ирдэг. Ганцхан таныг дурддаг юм уу? Олон хүмүүсээ сонсч байсан. Тэгэхээр яг ийм байдалд орсон бүсгүүчүүд бодож үздэг юм шиг байна. Өөрхөн ямар байдаг болоо гэд. Тэгэхээр та хоёр маань залуу байна. 24 тийм ээ? 28 гэдэг чинь ийд сайхан залуу насны дээр байна. Мэргэжлийн хүний зөвлөгөө яаж хийж байгаад авахгүй бол ийм эрт бэлгийн харилцаа хүрэлт үүсэж эхлэхээр та хоёр ч одоо үр хөвгттэй болно тийм ээ? Цаашдаа амьдрал үргэлжлүүлнэ. Тэгэхээр яах юм болж байна? Тийм одоо л маань хөдөө ажил гэсэн л байгаа л та. Одоо бараг 21 хонч. Тийм тэгэхээр ирэхээр нь одоо мэдээж тэр 20 тонцог хүн чинь эрэхтэй мэдээж хүсээд ирэх байх тийм ээ. Тэгэхээр та яг тэр үед нэг зэгийн тааруулж байгаа эмэгтэй хүнийг хатан ухаан байна да. Нэг гаргаж агаад ам амрын чангааж агаад тэгээ асууж үзнэ байгаа. Тэгээ бүр болохгүй бол хоёлаа мэрэгжлийн хүн дээр нь очиё одоо залуу байна. Яах вэ? Ийхүү шинэ юм турших уу? Инхүү тийхүү гэх нэг ам амрын нэг чангаагаад үзээрэй. Би бол амар олон асуулт ихтэй өөрөө үгүй гэж хэлдэг. Ямар өөрхөн эрчүүдийн нэг юм байдаг гэсэн. Одоо олон жилийн эрчүүдтэй ингэж ярилцаад байж хахад ярилцах дуртай одоо ярилцах цаг хугацаа орчин нөхцөл гэж нэм тустай байдгийг гэсэн. Бидрээс өөр. Тий. Бид нар бол одоо дуртай үед ингээл хамаа намайг ярьцдаг штэ. Тэгээд байна ингээд байна гэдэг. Тэгсэн чинь эрчүүдийн бүр нэг ч үг дуурмааргүй тийм уюуд нь бидрийнхээс илүү олон байдаг гэсэн. Тийм. Тэгэхээр гоё орчныг бүрдүүлж агаад юунд дуртай энэ та нэг хөөрөгдөг дэрчүүд чи хөөрөө шүү дээ. Хөөргөж байгаа нэг ярилцаад үзээрэй за. За тэгээд эргээд холбогдоорой. Баярлалаа танд амжилт хариуг сайхан өнгөрүүлээрэй. За.
24-28 бол эд сайхан нас шүү дээ залуучууд минь ээ, юу болж байна? За хамтраалагчид танилцуулаад нэвтрүүлэг өндөрлөе. За Skytel InLive Hybrid хосолсонд төлбөрт үйлчлэгийг танилцуулъя. Тэгэхээр хэрэглэгч та нэмэлт төлбөрт санаа зовхгүй ердөө 20,000 төгрөг бүгдийг багтаасан Hybrid 20 багцыг сонгоод 22 GB 5,000 нэгжтэй сүлжээндээ хязгааргүй яриа мессеж бичих музик багц хязгааргүй ашиглах боломжтой ахнэ. За Hybrid үйлчлэгийн онцлог нь нэмэлт хэрэглээгээ цэнэглэгч картаар шийдэх боломжтой гэсэн. 20,000 төгрөгөөр юу их боломжтой гэдэг жишээг дурдаад. За одоо жишээ нь 20,000 төгрөгийг хоол аваад идчих нь тийм ээ. Эсвэл нэг кино үзчих нь. За тэгвэл та 20,000 төгрөгөөс Skytel-аас ийм олон үйлчлэгийг бас авах боломжтой юм байна. Хосолсон төлбөрт үйлчлэгийг сонгоод авч болох ийм боломжууд бүрдсэн байгаа юм байна. За тэгээд картууд нь бол 11,000 төгрөгийн, 14,000, 21,000 төгрөгийн картууд байна. За тэгээд дэлгэрэнгүй мэдээллийн 15 дугаараас Skytel бас залгаад бас аваарэ. Баярлалаа хамтран ажилласан Skytel InLive Hybrid хосолсон төлбөрт үйлчлэгээ хамтран ажиллалаа. Яг сошиал хаяг нь болохоор Skytel зэг юм ингээд хайхаар Skytel group гэдэг хайхаар гараад ирэх нэ. За өнөөдөр холбогдсон хамт байсан сонсогчдоо бүгдэнд нь баярлалаа. За энэ чинь тэгээд би ч бас цөөхөн байд юм болоо та гэж бодсон. Маш олон гэр бүл ийм асуудалтай байгаад байгаа юм байна да. Тэгэхээр ахаад ч бас сэдв болж орж ирэх үе байгаа юм байна. Тэгэхээр тэр үед өнөөдөр холбогдож амжаагүй сонсогчд манаас холбогдоор өнөөдөр хамт байсан нээлттэй ярилцсан бүх сонсогчдоо баярлалаа. Студид хөтлөгч амын найруулагчаар ундрахнаар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтраалагчаар яг л хайр шиг Москвын брэнд мөн Skytel InLive Hybrid хосолсон төлбөрт үйлчлэгийг хамтран ажиллалаа. Та бүхэн минь сайхан амарцгаарай. Маргаашийн цагтаа эргэн баяртайгаар уулзцгаая.